داي برو داي اي ويل كيل يو اي ويل كيل يو ذس از ام سونيك سبيد اي مين دوت تشتاس باخو شو ما يقصان تخشيش تنويس ذا يبتلغا غير هنا صابون كين جيت جوتلتا دي بي غادي تخرج ما مينوت خاصك تخرج بس واش غري لي واتاش لي بي ميتي دوني تشوتي دو نقول نعرفك دابا тэн аа барах юм жоохгүй аврах чий за түрүүн хэлчих та тамгаар дүрлээ дөөс за окей яа бро мэри нэг тоо дээд юм тийш үү үнэн зүйл байна зүрх тийш үү яг энэ тийш нэрээ за тоо дээд жангл гэрүүлсэн да би бүр гарахгүй шүү дээ. Аа, тэнд нэг зэрүүр мартсан. Тэр энэ цаас энэ гарахгүй шүү дээ. Уусан юм даа. And I was running from the meeting was I running wild some days nobody know home. Oh, it's good in doing a festival I can't complain. No, take me home. Take me home where I belong. I can take her in. Тэр гайс. Тэр гайс. Нэг лсэй. Би яагаад өөрөө юм хийхгүй вэ? Энэ бол маш түгэн зүйл байна. Пүнс бат тоохт. Та манай subscribe руу яваа. Яг тэр би зүгэл тийм их байсан. Энэ зүгэл тийм байсан. Өөрөө чи тэгтэй байж л. Өө нэр хэрэг гадуурсаа биш. Нэр хэрэг гадуурсаа шинж. Би гур гур нөхөг ачилттай бас. Их хурхи, их хурхи, их хурхи. Миний миний хасгад гүөхгүй л даа. Харсан юм байж. Амсаар миний хүүхгүй шинж. Би би би. Зам гур марки таг. Хүн дээ дагдахгүй байхгүй миний хаймар. Ивгүй. Зүгээр юм надад хонд төгөлчлээ. Тэр үүдэй. Гад ясан чанга шинж. Дөрхөн дөрхөн биш. Я мотал тебе. Юу шиг болчих. Чо. Йоо, жоохон хол юу талхаар. Миний цаг цаавал. За, come on, tree bro. Tree monkey. Ой, чи ирэхгүй мө? Аа, тийм ч асууж байгаа юм. Тин харахгүй. Аа, энэ хоёр. Аа, нэг тав байгаа. Би хурхи туу. За, би яасан ч маань хэлэхгүй мөнөө. Чухал. Чиний алдсан чи дуртай шүү. Аа. Энэ зүгээр бүгдийн мэдээ тийм. За, next quest. Йоо, хоо, энэ хасчих шүү. Зүгээр л одоосаа. Та нар бодож байгаа. Чомтлаад байж тээ. Галт баг маркийн аа. Яаж бодлоо та нар? Түүлж ирсэн яаж цаам те? Аа, юу л вэ? Аа. Аа. Жимсгүй өгнө гэдэг нь гоё. Жимстэй болсон болов уу гэсэн. Жимстэй болоод тэр хоёрын бас л хамгийн гол түүлж ирсэн биш ээ. За, түүлж ирсэн. Гэтэ бас хамгийн алтай жимс гарсан юм. Юу нэг юм судаа юу? Та нар яасан гэвэл үү? Үгүй тэгэлтэй. Бас хамгийн түүлж Боби гарсан заа юу? Боби гарсан гэвэл. Йоо, хинийг. Манай ялц баг байна. Та мэдээд ирэх гэж. Хүү яа, ойлсооч. Гайс хажаа би гарахгүй байна. Хасчих гайс. Яа, ингэж. Йой, инкрин дэм багтаа тавтаа. Миний хоглоц цаг явчих. Яг дээрээ би зураас гоё зам. Тэгтээ тамартай. Ха, жинхэнэ бүр хамгийн сайн зам гацсан. Тийм шүү. Аа, юунаас нь шалтгаалж байгаа. Гэхдээ яа надаа. Тэгээ хоёроо ерөн л манки галдах уу? Хм. Дөрөв мөнгө үди. Тэгээ чам тэнийг хоёр үсэрч гэж. Занда би энэ чи сатал энэ ах яа байхгүй гоё юм аа. Харин тэг. Йоо, хөдлөөчтэй. Яа, би бүр жинхэнэ уурлаад уурлаад багчаа. Я. Син хийдэж байгаа шүү дээ. Аа. Тэ миний фонт тоглоно. Би хийх гэж байна. Техник юм аа. Техник гөрөл дээр дэвгүүлж байна. Ингээд ингэж одно. Ингээд хамгийн. Энэ гол гоо энэ зогсож байгаа юм шиг байна. Цаатыг хайж гараач. Цаатыг нэг. Одоо энэ ингэж ингэж түлхий. Одоо энэ чинь ингэж одно. Аа гэж хэлж. Аа гоо гэж. Аа. Тэ гадар гадар дотор аа. Үгүй ингэж одоо гэсэн биз дээ. Юу байна? Амгүй. Гэрэн дээр маш ивлэрэлтэй байгаа. Инхин гэрэтэй. За мана. Харин үйл. Ма туу бараг төчлөө. Он тэгтэй. Аа, яг хөгжөж штт. Хой гад нь болчихсон. 10 минут? Пү. Тим шиг. Ам гам шиг. Тэр юм тэнийг бичвэр. Сэр хоёр үйлдэл дуртагсан штт. Тэ. Алдгүй. Нийлж байгаа нь алдчихлаа. Тэр хамгийн гоё юм тэр нийлж гарна. Болоо тэр. Ой, өсрөөч. Өсрөөч. Яаж вэ? Фэйсбүүк хатуу.
жоохон дүнд нь хандсан. За би надад болчихсон. Гүд хийг. Чи болчихсон юм уу? Аа. Ганц хөстө чи бас гацчих. Үн чинь өрөөлөө. Миний хөстө гацчих. Аа, үхээ. Пууч ямар амар гацчих. Хүрч хүрч. Баг юм уу? Баг юм уу чимээ? Хөө, үхээ. За одоо яа. Миний хөстө гацчих. Аа, болов. Надад гүрэл хийх хэрэгтэй шүү. Ганц хөстө гацчих. Тэс чи зүгээр зогсож байгаа юм дээ. Тэмээс чи шүү. Ку чаад гэдэг юм чимсах гэж чи. Чаад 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 юм байна. Мэ суух гэж. Тус байх гэн. Тэмээс чи нэг үсэхгүй. Хөлөө. Хайхгүй. Ноо. Исвах чи. Яд чи. Мас алтаа дэж чи. Тэмээс чи байх болдог. Ам чи чи. Нэг майтыг чи сонгох юм биш үү тийм коуч. Чи миний нэг гүрэл гарчим уу? Үгүй. Хоёр байхгүй. Ам чи сайн сууж тань чи. Яа. Чи миний нэг гасан даа. Сонгоцсан. Зүгээр бичлээ. Ба энэ биш тэгээ хөрх. Энэ та нууцсан биш. Дандаа миний чи алах гэж шүү. Зүгээр. Зүгээр хайхгүй. Энэ алах. Гэнгийнхэн. Гүйл тавч. Миний ардаас байдсан биш. Миний ард. Миний ард гүрэлээ. Зүгээр чи тэгчихэж гараа. Миний тий гамч байх уу? Яа. Яа. Тэр гоо тэгээ юм шамхаа. Зүгээр эсэ тэгэлээ. Танд бас гүрэл гүрэл багтээ. Бас ивэл болчих тэгэлээ. Чи зөв үү тэгтэй. Хм? Зөв. Нэр их намаа. Анда. Хойло би их сайлчих. Анда. Тэгээ юу болчих вэ? Рэх хэрэгтэй. Тэгээ болчих чинь. Тэгээ юу болмаа та? Чи юу та? Чи миний мэдрэв. Тийм. The boy of sand. The boy of. Гүйх хэрэгтэй. Мөр байхгүй нөө. Сүлэг. Гадрил. Яа, чи тийм би чонд. Байхгүй. Гадрил ой. Тийм, гоохон зурвал. Тийм үү? Яаж фэйс модтой таараа. Сэтгэс. Үгүй нөгөө толон сэтгэс. Нөө. Сэтгэс. Аа, энэ шин. Тэгэхээр. Тэгэхээр. Би шоколад хийдэг. Чи үгүй юу? Бас толч байгаа та. Тэмээд үү, тэмээд шалж байгаа та. Намлач. Чи мэрийн олон хатэр байхгүй биз? Fuck, нэрэ тийм шүү. Гэтэ яг чинь байна. Миний фэйс мод хийх гэдэг юм байна. Амир бащ чи. Дээр энэ баг үхлээ. Тот чи надад тусчих яах вэ? Одоо шууд ингэ л нодрог өгсөн. Энэ нодрогын тулаан. Яа, хойлоо өгсөн. Одоо ганцчих. Йой, sorry my bro. Оо, пуу, хийх юм тулсан. Би өсөөс. Энэ гүрэл ачаа. Энэ юм уу? Тамаг сайн ойлгохгүй шүү. Нисгэл нь яах гэж болоо гэж ойлгохгүй шүү. Хэлт. Одоо нэг одоо болоо. Одоо үгүй. Гүйсмэл. Яг миний жимс дарах мөгийг энэ байлаа үртэхгүй. Тэвэл өрөх үед. Юувээ? Өөрөө 35 минут болсон биз. Э? Энэ 35 минут хүртэл хийх хэрэгтэй. Энийг эдэлх юм байна. Пүү, за гайс. Тэгэхээр юу 50 минут болсон. Түр одоо энийг зогсооч. Энийг хурдлах хийж бодлоо. Хурдлах чий дөө. Тэгвэл юм ярих болоо. 20 минут. Хоёр хэсэг болсон. Тэгээд 40 болсон. Тэгсэн чинь яг. Хамгийн их хэсэг. Чиний хурд хэлтэн үү? Хамгийн их. Тэгээд дөрөв хийсэн юм. Үнэ цаг болсон би. Бид чи. Яага. Чи гүйтэл чи тасна уу? Тэгээд автаа чи тасна уу? Яг уу? Йой. Йоо. Йоо. Йоо зүтэн юм бэ? Чи тахм хийгээ бүртгэхгүй байна. Миний хата бүгдээ хийсэн та. Бүгдээ хийсэн та. Хатанга гурван удаа дахин нэг хүүс хэлэх юм аальчих уу? Хэлэл юу талаа бодлоо. Тэм тав. Үрээ дүрүү. Дахин гурван удаа хэлэх нэг хүүс. Гэтэ амархан боо гэж хэлчих. Гур чангал цаа цаа. Муу дөрөв гарыг болоод ингээл нэг асуулт болж байна. Сайн үл нэг дөрөв болж байна. Ялчих уу гэсэн шүү. Чи муу хайж байгаа чи. Яа, яалаа. Ингээл хэлчих. Оо, ингээл хэлчих. Хүнээр хүнээр битдэг шүү. Хүнээр хүнээр битдэг бол. Тэнгүүд ухаантайгаа нэг цартаг шүү. Яа. Тэгэхгүй би нэг NPC үлдээд чинь. Заав дөхөх зориулт төсөж байгаа шүү. Саар төрчлөө. Нилийн азтайх байх шиг байна. Уу азтай зэрвэн. Чи яагаад тэр хүмүүс яагаад? Тэгвэл тэр юм сахгүй шүү. Тэгвэл би төрөл засан ялчих байгаа юм л та тэрэгэ. Тэ. Миний ялчих сүлэх сайн энэ байх байтал тань шүү. Шууд яах вэ? Яа, чи шахан гал би дөөг нь гаргалт. Йоо, тэр шууд тагмасаар шүү. Тэ. Дөөг нь онцол яах вэ? Шуу батаараа тэр байх. Чи тэр би шууд батаараа өөр гаргалт. Чи шууд өөр гаргалт. Би тэг. Гэсэн ч бас өөр хавар уу. Тийм. Тийм хин хин. Ийг яаж ч би тахна. Яг ойжруулах чинийхаа миний хавар шүү. Тийм үстэй. За, болчих яг утсан. Тийм. За, хасаа. За, чимтэй тахчих юм. Юу чи шогоо. За, энэ утсан 39 мэд чимтэй татчих юм байна. Яа тэр чимтэй тавилаа дуусна шүү. Уу, лак ор анлак. Бро. Элнэ. За. За, гэрдээ ялх болохгүй. Азтай чим сонь болохгүй. Лак байх болохгүй. Бум чакалака спайк. The fuck? The fuck та дэйдэ та. Ямар тэн юм бэ? Яасан ч юм сэтэж интэр. Йоо quick дээр one shot л члаа. За одоо гэдэг болчих юм. Мачин хил дэмжтэй. Нэрч.
Гоч хоёр хоёр. Nice. Одоо refund хийчих. Чи наа багчаа маань гэхгүй. Маш их байна. Багчаа маань хэдэр жимс авчих. 32000. Бич. Аа яаж ч хөрөнгө хоёр хоногт болохоор гэсэн юм та. What? Нүү refund болох үстэй юм биш үү? Үстэл. Уу, яаж тийм нүү. Гайгаар. Болохгүй дээ. За за. Болтгоро сап ту. Аа, их гэж болохгүй. Хизаро. За, бид бас гарч ирэх. Бид миний үсэн бид юм уу гэсэн. Алгаа. Спортон хаалаа хийцэн. Яа шүү. Тас тас. Тэгэхээр том гоорик гурав дахь байта. 51. 51. За, яг болох одоо гараг зорда. Тэгэхээр гэртээ бүрэн кинг гэлээ та. Чадахгүй юм биш. Дагс гэдэг. Хөрөнд тав дэж үзв. Дүрбийн аккаунтаар спайк хийчихлээ. Миний гоорик алахгүй гэж. Тэр нэг трэш хийсэн лээ. За болсон уу? Энэ нэрэ. Тэр манай зурлууд болчихлоо шүү дээ. Одоо хан зам. За усрээд. За нэг юм дэл таа. Цагаат чи. What? Чи юу хийх юм бэ? Тэр гүйдэх юм яах гэж тэр хүн мэдэв чи. Хөө 87. Pretty nice. 87 чи нилийн сайн дэмжтэй байна. Нилийн чи жишээ. Тэр миний үйл сайнлалт. Энэ минийг алж магадгүй гэд. Вэж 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 битгий ял. Тяадаг юм малгүй энэ ч. Аа, мистер бүтэлгач. За, зүгээр л хэлтөө. Чи бэж дээ яах гээд гарсан юм болгох гэргүй юмтай барах шиж. Юу нэг найс бүр. Хойл гэж хэлчихв. Аа, хараалт юм байна. За, тавх мас. Босно бамбро. Хм. Тэгэхдээ бүтэлгач нэг монкийг төрч хөлтэй. Гүйс тавлаач. Зүгээр зүгээр хэлээ. Яа, таа за, энэ жоон гоё жимсэн шүү дээ. Гоё жимсэн. Вот их магма та байна. Хм. Зөв хитэн квест байгаа та. Яна квест бидлэх болов уу? Хм. Спайк хийх юмсуу. Тэр зөв хитэн ямар ч юм сусаар алдаж шүстэх шалтгаан та. Йоо. Чи наа нэрэл хэлээд тавшгүй. Замжсан ишэл. Ишэл нөхөө гацтал. Дүрчлөө. Окей. What? Хм юм. Хатаж. Хүчлээ. Please, миний битэл. What? Бис гэж бодлоо. Аа, ямар ч юм гарч. Хүн их бодлох юм байж аа. За, дөрөх мас. Not bad. That's. Тэр юм шиг бодож байгаа. Гэж гэсч юм зэрч байгаа. Очно. За, болно гэдэг. Гэж гэсч шүүхэр. Оо, хэвч гэнэ. Яг тийм болох байдığım уу? За, гэсч юм зэрч. За, гэж үлээ. Муу чи заавал хийх гэдэг. Чи бид гэдэг болохгүй. Миний хийж дараа шүү. За, юу юм даа? Тэр. Энтэ уулзах утсан байна л. Бид танда. Шаш шиг галбыг мэлчих. Мөхөт. Оо, тийс. Хэ? Тийс. Yes. А, смок үү? Би яаж янда? Юу яасан бэ? Эсвэл хэ? Смок зуу. Одоо шоп бас жаарай. Би жооч. Мөр ялан дээр смок ёо, яг дээр нүд ирсэн байк. Хата. За, за, энэ дээр шидэлээ. Гайс. За. Бууштэ. Лайк хийж гэдэг. Гүй тагач. За, за. Би бичих.